Окей. За бүгдээрээ тавтан байвал энэ сар бид бүхэн төв мэдрэлийн систем дээр онцолж ажиллаж байгаа. Төв мэдрэлийн систем. Энэ сургалтанд хамтдаа эдгийн гол зорилго нь юу вэ? Та өөрийнхөө нөгөө форм дээр бичсэн ямар л зорилго байна? Тэрхүү зорилгоо биелүүлэхийн тулд хамтдаа хамтын хүч, хамтын зорилгоор Тэгэхээр та бүхэн бүгдээрээ өөрийнхөө форм дээр ерөнхийдөө бол юу хийх вэ гэдгээ зорьсон байгаа тийм ээ. Хүслээ, зорилгоо бичсэн байгаа. Тэр зорилгоор та ганцаараа ингээд зориод явхад тэр нэг хүний төвшөнд л байдаг юм. Гэтэл хамтаараа ингээд цуглаад хамтын хүчээр бүгдээрээ ингээд зорилттой орж ирэхээр энэ таны энэ хүсэж байгаа хүсэлттэй нь таны энэ шийдэмгий байдал зорилгот нь улам хүчтэй болж эхэлдэг юм аа. За тэгэнгүүтээ тэр дундаа бид хувийн хувьд бол энэ сарын хувьд нэмэлтээр зүрх судасны систем дээр ажиллаж байгаа. Зүрх судасны систем дээр танд ямар л асуудал байна? Одоо даралны асуудал байна уу? Одоо цусны эргэлтийн асуудал байна уу? Тэ одоо нөгөө судал сувг нарийсагч гэдэг юм уу те? Одоо ямар л асуудлууд байна? Тэр бүгд дээр хамтдаа ажиллах болно. Хэдийгээр бид ингээд зүрх судасны систем дээр ажиллах ч гэсэн яг таны өөрийн зорилт дээр бол бас давхар ажиллана. Таны өөрийн форм дээр бичсэн тэр зорилт дээр. За тэгмүүдээ ажил мэргэжлийн төвшөнд бол хамгийн одоо нийтлэг зорилго юу байдаг бэ гэхээр орлогын хувьд тогтвортой байдлыг бий болгох байна. Орлогын хувьд тогтвортой байдал. За тэгмүүдээ ажил хувьцааны амьдралыг болоод ирэхээр ерөнхийдөө бол жоохон төөрөгцсөн байх тий. Өөр энэ дэлхийд яагаад ингээд нөгөө төрсөн бэ гэдгээ тэр зорилгоо мэдэхгүй байх. Та өөрийнхөө амьдралын зорилгоо юу ч хийгээгүй байсан ч гэсэн тэгээ 70 настай байсан ч гэсэн зүгээр та отооноос өөрийнхөө амьдралын зорилгын төлөө ажиллаж болно. Тэгэхээр одоо санхүүгийн тогтвортой байдал нь уу, тогтворгүй байдал нь уу, зүрх судасны системийн асуудал өвчин байна уу? Эсвэл юу гэдгийг те хувьцааны амьдрал дээр амьдралын зорилгоо мэдгүй төөрөгцсөн байх ч гэдэг юм уу. Энэ бүгд ер нь яагаад байдаг юм бэ гэхээр ерөөсөө л блокноос болдго юм аа. Зүрх судасны системийн өвчин энэ дээр танд өвчин байхгүй байсан ч гэсэн та ингээд ажиллаад эхлэхэд таны зүрх судасны систем улам хүчтэй болоод тэгээ зүрх судасны системийн одоо асуудлуудаас урьдчилан сэргийлнэ гэсэн үг. Тэгээ зүрх судасны систем нь улам залууж болохын төлөө залуучих процесс бол танд хийгнэ. Тэгээ бидний гол зорилго бол ерөөсөө л таны зорилт хийгээд зорилготой нь яг бодит байдалтай хүрэх нь бол бидний зорилго байгаа. Тэгээд тэрхүү таны хүсээд байгаа зүйл, таны тэр зориод байгаа зүйлтэй бодит байхын тулд доорхойж 27 хоногийн турш хамтаараа ажиллах хэрэгтэй тэрүүн дээр. Тэгжээч тэр бодит байх процесс нь бол хийж эхэлнэ. Тэгээ ганцаараа хийхэд бол тэрүүн дээр жоохон султна. Гэтэл тэгээ хамтаараа хийхэд бол тэр таны хүсэл тань одоо улам бор бэхжиж эхэлдэг гэсэн үг. Яг үнэхээр хэрэг та хэрэгцээгээ хангахыг хүсэж байна. Хэрэг үнэхээр та хүслээ биелүүлэхийг хүсэж байна. Үнэхээр хэр зэрэг хүсэж байна гэдэг байдаг. Тэгээ хэр зэрэг та өөртөө чөлөөлт хийхэд бэлэн байна вэ гэдэг. Хэр их өөртөө чөлөөлт хийж чадаж байна вэ гэдэг нь бас танд тэр зорилгодоо хүрэхэд тань хугацааг бас шийдэж өгдөг байгаа. Тэгэхээр ерөөсөө л хэдүүлээ бол дутаад байгаа зүйл нь юу юм бэ гэхээр 3 зүйл тутахаар л ерөөсөө зүрх судасны асуудал бол за санхүүгийн асуудал дээр яг юу блоклоод байна, юу урсахгүй байна вэ? Мөнгө, боломжууд, их усүр нөөцүүд энэ бүгд байгаа юм. Гэхдээ тань руу урсахгүй байгаа юм. Бид тэр урсгалаа хязгаарлаад байгаа. Тэр урсгалаа блоклоод байгаа юм. Өөрсдөө амьдралын туршлага, өөрсдийн айдас, өөрсдийн эрсдэл хүлээх чадамжуудаасаа, өөртөө итгэлгүй байдлуудаасаа болоод тэ өөртөө эргэлзэх байдлаас болоод тэргээ хаагаад байгаа. Тэгээ бас соёлын нөлөө ч гэсэн энд бас нөлөөлнө. Хүрээлэн буй орчны нөлөө ч гэсэн нөлөөлнө. Тэгээ бохирдолтой хүрээлэн буй орчин ч гэсэн нөлөөлнө. Тэгээд хувьцааны хувьд бол төөрөгдөл бол яа гэм бэхээр ер нь бол хинч танд хэлээгүй аахгүй та ерөөсөө зоригтой төрсөн юм аа гэж. Тэгээд
хүн болгон онцгой зорилготой төрсэн байгаа. Тийм учраас л энэ амьдралыг авсан байгаа. Тэгэхээр өөрөлдөл хүн болгон онцгой зорилготой төрсөн учраас ерөөсөө бие биенээ хуулбарлах ямар ч шаардлага байхгүй. Бид ерөөсөө л өөрсдийн онцгой амьдралын зорилгоо мэдгүй байгаад байгаа. Бидэнд тодорхой биш байгаад байгаа. Тийхүү зорилгоо биелүүлэхийн тулд төрсэн байгаа. Тэгээд тэрийг бид тодорхой мэдгүй байгаад байгаа. Тэрний ямар чиглэлтэй явах вэ гэдгээ бас мэдгүй байгаад байгаа төчөр байна. Тэгээ энэ бүгд яагаад байгаа юм бэ гэхээр нэгэн үзүр төвлөрөлттэй биш буюу төвлөрөл анхаарлаа сарниулсан талбартай. Ерөөсөө энийг ч би өсч чинь тэрийг ч би өсч чинь гэж ерөөсөө тэгээ маш их мэдээллүүд ингэж орж ирж байгаа ч гэсэн ерөөсөө таны анхаарал төвлөрлийг гатгшаа чиглүүлж сарниулчихж байгаамаа. Маш олон зүйлөө ингээд хуваагдаад сарничаар явах уу? Тэр чинь салангад болчих штэ. Сарин чинь. Тэгэхээр тэр төвлөрөл анхааралтай нь яг таны хүрх ёстой зүйл, таны даван гарах ёстой зүйл дээр одоо ашиглахдаггүй байгаа гэсэн үг. Ерөөсөө хэрэгцээгүйгээр бодох, хэрэгцээгүйгээр алив зүйл олон зүйл төвлөрөх, хэрэгцээгүйгээр их бодох, хэрэгцээгүйгээр өөртөө эргэлзэх энэ бүгд байдал таны анхаарал төвлөрийг сарниулж байгаамаа. Тийм. Тэгэхээр бидгээд ерөөсөө өөрсдийн тэр одоо тийм 3 амьдралын талбарынхаа зорилгыг биелүүлэхийн тулд ерөөсөө л яг түүнд зориулсан тусгай төлөвт өөрийгөө авчрах хэрэгтэй. Нэгдсэн системийн төлөвт. Тэгээ өөрийн хувийн амьдрал, ажил мэргэжлийн амьдрал, хувь зайны амьдралдаа та юунд л хүрэхийг хүсэж байна. Тэгээ түүндээ хүрэхийн тулд хамгийн түрүүнд ерөөсөө л нэгдсэн төлөв дээрээ ирэх ёстой. Тэгээд тэр зорилгоо биелүүлэхэд бол хамгийн түрүүнд хүнд юу байх ёстой юм бэ гэхээр тэр хүсэл нь маш тодорхой байх ёстой, хүчтэй байх ёстой. Тэр шийдэмгий байдал үнэхээр би энийг биелүүлнэ гэдэг шийдэмгий байдал хүчтэй байх ёстой. Тэр бас хамгийн суур алхам. Түүнийг бид бий болохын тулд ерөөсөө л энэ байна. Тэгээ энэ дэр бол ерөөсөө 2 аргаар бол таад нь орж байгаа. За одоо яг үзэж байгаа хүмүүс те YouTube-аар таад минь бол үн төлбөрөөр орж ирж байгаа. Нөгөө талаар бас Zoom-аар орж ирэх боломжтой. Zoom-аар орж байгаа хүмүүсийн хувьд бол их усүртэй илүү ойрхон явж байгаа учраас тэр хүмүүст бол илүү хүчтэйгээр бол явагдана. Ер нь бол их усүртэй нартаач гэх юм те хэр ойрхон маань төдий чинь ерөөсөө тэндээс авах үр дүн нь бол илүү их байдаг юм аа. Хэдий ч нэ хүчтэй, хэдий ч нэ ойрхон байна, төдий ч нэ одоо авах үр дүн нь 10 дахин илүү байна. Хэдий ч нэ та чин сэтгэлээсээ байна, хэдий ч нэглээ та одоо хичээл зүтгэл гаргаж ийн бас тэр бол нөлөөлнө. За одоо бүгдээрээ шууд дасгалдаа оръё. Дасгалдаа орохоос өмнө өөрсдийнхөө эрүүл оршихуйн төлөвөө хэмжээ. Тийм. Өөрсдийн төлөө бол бид янз янзаар хэмжиж олно. Субъектив, объектив, нарийн шинжилгээний төвшөнд тэг хамгийн амархан хэмжих бол хэмжүүр нь бол ерөөсөө л субъектив төвшний хэмжүүр даа. Ерөөсөө л 1-ээс 10-ын хооронд та өөртөө оноо өөрийнхөө эрүүл орших төлөвтэй. Тэгээд 1 нь бол маш тааруухан байна. 10 бол маш сайн байна гэсэн утгатай байгаа. Тэгэхээр яг одоо та өөртөө оноо өгөөрэй. Хамгийн түрүүнд хийх алхам нь нүдэн нэгээрээ. Бүх алхмуудыг над руу хар. 2 гараа зүрхэн дээрээ байрлуулаарай. Зүрх бол бүх зориг, хүслүүд бодит байдал болох газар бол зүрх юм аа. Юмс бол толгоонд тархинд биелдэг юм аа. Тарих бол хоёр тал төлөвтэй. Би хийх үү, байх уу гэдэг. Энэ зөв болов, буруу болов? Би үүнийг ашиглах уу, байх уу? Гэл. Дандаа duality буюу хоёрдмал байдал гэдэг. Тэгээ бид чинь өөрөө бүтцийн хувьд бол хоёрдмал ахгүй. Баруун тал, зүүн тал гэж байна шүү дээ. Тархины баруун тал, зүүн тал гэж байна. Баруун уушиг, зүүн уушигч гэж байна. Гэтэл зүрх бол төвд байгаа. Хэдийгээр нөгөө дотроо ингээд нөгөө ховлуудтай ч гэсэн зүрх өөрөө нэг бүтэц ахгүй. Сүнслэг зүрхийн талаар ярьж байна. Энэ нэгэн үзүр төвлөрт. Тэр нэгэн үзүр төвлөрт тэнд байгаа. Singular төлөв. Тэнд бодол байхгүй, эргэлзээ байхгүй. Тийм учраас энэ зүрхэн дээр л хийгдэх хэрэгтэй юм аа. Тийм учраас одоо бид амьдралдаа юуг л бүтээн бий болохыг хүсэж байна. Зүрхэндээ хийх нь их чухал юм аа. Гараа байрлуулаад зүрхэндээ хийх. За тэгэнгүүтээ яг нүдэн нээсэн ч гэдэг. Таны нүдэрээ хараад аливаа зүйл төвлөрүүлэх чинь та дотоод нүдэрээ бас яг зүрх болон алганыхаа хоорондох орон зайд төвлөрөх боломжтой. Өөрийн ухамсарт төвлөрлөө аваачи. Өөрийн тухайн хэсэгт өөрийн төвлөрлөө ухамсарт анхаарлаараа бэхлэе.
Тэгснээр таны төвлөрөл ийш тийшээ сарнихгүй гэсэн. Юу ч танд саад болохгүй. Ямар нэгэн зүйл танд саад болж ивэл зогс гэж хэл. Тэгээ би энийг хийж байна. Надад битгий саадлаарай гэл. Зөвхөн нэг ажил дээр л өвлөгдөө. Өөр олон зүйл битгий хий. Ирээдүйн талаарч битгий бол зүгээр л яг энэ дасгалдаа бай. Хоёр гараа зүрхэн дээрээ байрлуулсан байна. Амьсгалаараа. Би өөрийн төвлөрлөө хэрхэн аваашгаа мэдгүй бол зүгээр л өөртөө. Би өөрийнхөө нэрийг хэлээд Рамеш өөрийн төвлөрлөө алга болон зүрхнийхээ хооронд зайд авчирч байна. Би Рамеш өөрийн төвлөрлөө өөрийн анхаарлаараа энэ орон зайд бэхэлж байна. Би өөрийн бүхнийг мэдгч сэрэмсэрээ аваачлаа. Сэрэмсэр маань бүхнийг мэднэ. Энэ бүтэн биеийг минь бүтээсэн зүйл бол сэрэмсэр минь юм. Та яг нөгөө нэг ганц тэ үүдлээс байхаас эхлээд хэрхэн тэр эсн одоо үржээд зүрх бий болох уу, уушиг бий болох уу тэр бүгдийг таны сэрэмсэр хийсэн. Сэрэмсрээ ийшээ уурхад та юу л хүссэн байна, юу л зорьсон байна тэр бүгдийг сэрэмсэр тань биелүүлэхэд тань тус олно гэсэн үг. Юу л танд ямар ч зүйл хоош татуулахгүйгээр түүнийг нь биелүүлэхэд ажиллана. За тэгэнгүүтээ өргөжлүүлээд энэ орон зай дээр амьсгалаарай. Нүдэ анаагүй байх юм бол одоо нүдэ анаарай. Зүгээр л хэвийнээрээ амар амгалан амьсгалаарай. Гүнзгий амьсгалах шаардлага байхгүй. Зүгээр л энгийнээрээ амьсгал. Зөвхөн амьсгал дээрээ төвлөрөөрэй. За одоо тунхаглаарай. Тэгээ өөртөө би өөрийнхөө зүрхнийхээ төвд тунхаглалаа. Тунхаглан хэлж байна. Өөрийнхөө нэрийг хэлээрэй. Миний нэр биш. Өөрийнхөө нэрийг би Рамеш намайг ямар л болоокууд хоош татаж байна. Түүнийг би уусган алга болгож байна. За нэгт нь юунаас юм бэ гэхээр цогц эрүүл биетэй байхаас. За би гэдэг хэсэг дээр одоо танд ямар өвчлөл байна? Одоо нөгөө нэг форм дээр бүгэлсэн эрүүл мэндийн асуудал байгаа шүү дээ. Тэр юугаач гэсэн энэ дээр нэмэлтээр оруулж болно. Цогц эрүүл саруул бие эрүүл зүрх цусны дараалт цусны эргэлттэй байхаас. Хоёр цогц эрүүл оюун ухаантай байхаас. За яг энэ хэсгээр та ажил мэргэжилтэйгээ холбоотой юу бичсэн байна? Түүнийг хэлээрэй. Цогц эрүүл саруул оюун ухаантай байхаас. Орлоготой байхаас. Боломжууд их усэр нөөцтэй байхаас. 3 цогц цэцэн мэргэн сүнслэг нэгэн болохоос. Та хувь заяаны амьдрал дээрээ юу зорьсон байна? Түүнийгээ бас энд хэлээрэй. Цогц цэцэн мэргэн сэрэмсэртэй байхаас. Цэцэн мэргэн тодорхой байдалтай байгаас. Тэгээд цэцэн мэргэн чиглэлтэй байгаас. Эдгээр 3-аас юу л хоошин татаж намайг хоошин татаж байна. Түүнийг би тэдгээр бүх блокуудыг би уусган алгаж болгож байна. Үүнийг олон дахин хэлэх шаардлага байхгүй. Зүгээр нэг л удаа хэлээрэй. За тэгээд энэ төлөвдөө байгаарай. Оюун бодлын хувьд чимээгүй. Танд мэдрэгдэх болно. Бие махбодын төвшөнд амар амгалан амарсан, тайвширсан. Зүрхний төвшөнд зүрх дүүрэн амар амгалан. Сүнслэгийн төвшөнд анир. Амьсгалсаар байгаарай. Энэ төлөвдөө хэдэн минут байгаарай.
Энэ төлөвийг нэгдсэн системийн төлөв гэнэ. Манифестийн төлөв гэнэ. Нэгэн шугамд орсон төлөв гэнэ. Aligned төлөв. Алгуураар хоёр гараа салгаад гарынхаа хуруунуудыг хөдөлгөөрэй. Хөлийнхөө хуруунуудыг хөдөлгөлөө хоёр алгаа хооронд нь зөөлөн арчаад битгий өрөөрэй. Арчаад алгаа нүүрэн дээрээ байрлуулад харанхуй орон зайг бий болгоод харанхуйда нүдэ нэгээд анаараа. Нүдэ нээгээрээ анаараа. Нэгээд анаараа. Нүдэ нэгээд хоёр гараа аваарай. За, орж байгаа хүмүүсийн хувьд цаг хугацааны хувьд цагийн өөр бүсэд байгаа ч гэсэн өглөө болгон 6:30 цаг яг энэ хичээлийн бичлэгийг үзээрэй. Тиймд сад сан гэж хэлдэг. Яагаад тэгэхээр энд бид хамтаараа нэгэн цагт үннийг ухаарахаар хамт байгаа юм. Тийм учраас үнийг сад сан гэж бас нэлдэг. Ойлгыг үннийг ухаарахаар, ойлгохоор, биеэрээ туулахаар бодит үннийг өөрийн бодит байдал болгохын тулд жинхэнэ өөрөөрөө оршин байхын тулд жинхэнэ үнэн та буюу одоо даралцсан та биш. Тэр нэгэн болохын тулд хамтдаа 6:30 давхар хийнэ таад минь. За одоо таны эрүүл оршихуйн төлөв тань хэд байна вэ? Дасгал хийхийн өмнө ямар байна? Дараа нь ямар байна? Яг одоо чатан дээр бичээрэй. Та YouTube-ээр орж иж гэнэ үү? Zoom-ээр орж иж гэнэ үү? Яг үүнийг хизээл сонсож байна. Өглөө 6:30 та бичлэг тавьчаад дасгалаа хийхдээ ч гэсэн эрүүл оршихуйн төлөвөө өмнөх болон дараахаар нь заавал бичдэг юм шүү. Тийм тэгээ та анзаарна ер нь алиг ингээд орой ингээд бичингүүд өглөө ингээд сэрэх тэр төлөвтэй нь тий хамаагүй сайжирсан ч юм эсвэл тогтмол байгааг анзаарах болно. Тэгээ та бичих үед энэ таны үнэн бодит байдал болд юм а. Энэ баталгаа болно. Энэ та өөрийн өөрчлөлтөө бичснээр энэ өөрчлөлтөө та хадгалж чадах юм а. Тэгээ хамтдаа энэ өөрчлөлтөө өөртөө хадгалж чадна гэсэн. Дараагуудаа дахин хийх хүртлээр. Түүнээс биш яг ингээл хийнгүүтээ энэ нь буцаа буучдаг биш. Зарим хүмүүс юу гэдгийг жоохон алдаж болно. Гэхдээ тэр нөгөө нэг хийсээр байдал ингээд нөгөө аяанда тэр алдах тэр одоо төлөв нь хамаагүй багасаад эхэлнэ. Тэгээ танд найз нөхдүүд байвал тусламж хэрэгтэй. Одоо амьдралын айлч талбарт нь ямар нэгэн тусламж хэрэгтэй байна. Тэр хүмүүсийг бас уураарай. Тэ YouTube-ээр яхан урьчих. Тэгээд өөрөөр нь мэдрүүл. Тэгээ шаардлагатай гэвэл Zoom-ээр нь уураарай. За тэгэхээр яг одоо бүгдээрээ бичээрэй. Өмнөх болон дараах төлөв. За одоо 3 асуулт асууя. Та хэдийн минь одоо зорьсон зүйл байгаа шүү дээ. Одоо хүсэж байгаа, зорж байгаа одоо тий асуудал байна уу, хэрэгцээ байна уу, бичсэн зүйл байгаа. Тэгэхээр гараа өргөд тэгээ 3 хүний асуултыг би аваад тэрүүн дээр яг юу хийх хэрэгтэй вэ гэдгийг би бол хэлж өгье. Гараа өргөх биш, чатан дээр бичих юм манайхан. Чатан дээр бичих юм. За чатан дээр бичээрэй. За хүмүүс тоогоо бичиж гин маш сайн байна. Бичээрээ, хийгээрээ, бичих нь их чухал шүү. Тэгээд итг. Тэгээд юу болж байгааг та ухаарах болно. За тэгэхээр хувийн амьдрал, ажил мэргэжил, хувьцааны амьдралдаа ч юм уу те одоо бичсэн зүйл байвал те түүнийгээ даван гарахад асуух асуулт байвал асуугаарай. Stress, money, confusion. За цаашнаар орж ирсэн хүмүүс формыг бөглөөрэй. Формоо бөглөөгүй хүмүүс байвал заавал бөглөдөг юм шүү. Эргэлзээ байхгүй нь асуулт байхгүй нь их магчийн хувьд стресс мөнгө байна. За YouTube дээр бол хүмүүс байгаа бичиж байгаа. Yes, teacher, can you hear me?
Yes, now I can hear you. What has she written? Tsitsma wrote that I actually have a heart rhythm disorder and my blood pressure is constantly increasing. So in this case, what should I do? No. Do just this exercise at this moment. At this moment, let's create the intention and resolve to strengthen, to overcome this problem. And let this continue for the month. This itself will start changing your self-healing ability. And if you desire after the end of the month or earlier, you can join, experience true freedom, how it will feel when you're free of this disease. You will experience that. And that's called freedom awakening. And then, because of this disease, heart issue, whatever problems are there, whichever areas of life, because it affects your personal life, it affects your professional purpose life, everything. So, which are the areas we seek freedom? We go to that Blueprint Awakening class. Of course, you have to register for it and join it when it happens. It will happen early next month for you. That's why I said continue for this month in the resolve, so the resolve becomes truly strong. And that's the first step. Experience freedom. Only then you will feel, you know, how it is to be without the heart disease. Then you create the blueprint. What are the things we need to adjust in each life? What is missing? Where is it that I seek freedom? That is Blueprint Awakening. Number 3. So, are you translating? No. No, teacher, because you didn't change the language. So Ask me to change and start translating. okay. Yes. Okay, then I can translate, right, teacher? Okay. Yes. За би зүрхний хэм алдалт ихтэй даралт үе үе ихс тийм аа. Энэ тохиолдолд яах вэ гэдэг асуулт байна. За энэ тохиолдолд бол ерөөсөө ямар ч байсан эхний ээлжинд энд хийгдэж байгаа зүйлийг сарын турш ерөөсөө ер нь бол хийгээд бай. Тэгхийн бол яг энэ асуудлаа тэгээ хамгийн гол нь яг тэр дотроо зориг тавих нь. Тэгээ би яг энэ асуудлаа даван гарахын тулд үүнийг хийж байна. Тэ даван гарахын тулд өөрийн тэр зориг шийдэмгий байдлаа бий болгож гинэ гэдгээ бүр ингээд тодорхой хэлж хагаад яг үүн дээр бол ажиллаарай. Тэгэхэд зүгээр л яг үүнийг хийхэд тийм ерөөсөө таны өөрийгөө эдгэх ангаах чадамжтай нь бол сэрж одоо өсөж эхлэх байгаа. Тэгээд дараа нь танд одоо бүр илүү нэмэлтээр би ажилламаар байна гэдэг хүсэлтэй одоо сарын дараа ч юм уу эсвэл бүр ирчихээсээ хамаагүй ерөөдөө бол гараад ирэх юм бол за түүний дараагийн алхам юу байдаг вэ гэхээр ерөөдөө бол яг энэ алхмаар нь хэлж өгвөл тэгээд та жинхэнэ эрх чөлөө буюу жинхэнэ эрх чөлөө буюу энэ зүрхний химнэлт алдалтгүй, зүрхний өвчлөлгүй яг тэр төлөө мэдэх ёстой. Яг жинхэнэ төлөө, жинхэнэ эрх чөлөөний төлөө. Тэр нь болохоор юун дээр явагдсан бэхээр эрх чөлөөг сэрээхүү сургалтын дээр бас явагддаг. Тэгээ яг тэн дээр та яг үнэхээр энэ өвчнгүй төлөв маань ямар байдаг юм бэ гэдгийг мэдэрх юм бол түүнийгээ та бүрэн дөрөв хүсэж эхэлдэг. Энэ байна гэдэг. Зориг алхамтай ч гэсэн илүү хүчтэй олж эхэлдэг гэсэн үг. Тэгээ хоёр дахь алхам нь болохоор яг хаана би энэ зүрхний асуудлаа давахын тулд аль амьдралын хэсэг дээр ажиллах вэ гэдгээ тодорхойлж гаргаж ирэх байдаг ба. Тэр нь болохоор Blueprint Awakening гэдэг сургалтын дээр бас болдог. Өөрөлдөл яагаад вэ гэхээр энэ зүрхний хим алдалттай зүгээр зүрхэнд нөлөөлөд байгаа биш байгаа даахгүй. Хувийн амьдралтай ч юм уу, ажил мэргэжлийн амьдрал, хувь зайны амьдрал ч юм уу тий аль нэг хэсэг дээр нь нөлөөлөд байгаа учраас тэгэхээр яг би аль хэсэг дээр надад одоо өөрчлөлт хэрэгтэй байна вэ гэдгээ бүр ингэж тодорхой гаргах сэрээлт бол байдаг байгаа. Тэгээ ер нь бол хамгийн гол нь яг энэ дээр яг энэ 1 сарын турш ингээд тэр хоёр сургалт бол угаасаа дараа сарын эхэнд болох юм. Тэгэхээр тийм болохоор би ядаж энэ 1 сарын өмнөд ингээд энэ хийгдэж байгаа зүйлийг бүрэн дөрөв хийгээдэ гэж хэл та. Тэгжээч яг жинхнээсээ та түүнийг хүсэх байхгүй. Жинхнээсээ бүр үнэхээр үнийгээ даван гармаар байна гэдэг тэр шийдэмгий байдалтай улам одоо хүчрхэж эхлэх юм аа. Тэгээд 3 дахь алхам нь юу байт юм бэ гэхээр ер нь яагаад энэ зүрхний асуудал байна вэ гэдэг байна. Яагаад зүрхний хим алдагдаад байна вэ? Олон шалтгаан байж болно. Гэхдээ ерөөдөө үндсэн нэг шалтгаан юу юм бэ гэхээр таны өөрийгөө эдгэх чадамж механизмтай ядарсан туйлдсан байгаа учраас танд энэ зүрхний хим алдалт те одоо энэ зүрхний холбоотой өвчлөл байгаа гэсэн үг. Тэгэхээр яах хэрэгтэй вэ гэхээр энэ унтарсан байгаа, ядарсан байгаа, унтаж байгаа тий энэ өөрийн эдгэрлийн механизма
сэрэх хэрэгтэй. Авсах хэрэгтэй. Түүндээ jump start хийх хэрэгтэй. Тэгэхээр түүний 3 дахь шат нь бол jump start бас байдаг байгаа. Ерөнхийдөө бол хавсан бүтэнсэнд бол бид яг тэр jump start буюу тий эдгэрлийн чадамжийг бол сэрээж одоо асааж өгдөг байгаа. Тэгээ энэ болохоор яг үнийг хэлэхэд юу гэдгийг ганц бид заадаг тий өөрийгөө эдгэх чадамжийг тий арга ухааныг зөвхөн бид заадаг гэсэн үг биш. Заавал бидний сургалтанд суух албатай биш. Гэхдээ ерөнхийдөө бол алхам нь бол ийм байдаг юм аа. Тэгээ миний хувьд бол яг бидний хувьд бол яг юу зааж өгд юм бэ гэхээр ерөөсөө л өөрийнхөө дотор байгаа ASMF шинжлэх ухаан буюу өөрийнхөө дотор байгаа төрмөл өгөгдсөн чадамжаа хэрхэн ашиглах вэ? Тэр төрмөл өгөгдсөн чадамжаараа ашиглан хэрхэн өөрийнхөө өвчлөл асуудлуудаа даван гарах вэ гэдэгт нь арга ухааныг зааж өгдөг гэсэн үг. Юмыг нэгтгэхэд ерөөсөө яг ингэж явдаг юм аа гэдгийг чиглүүлж өгдөг юм аа. Тэгэхээр ерөнхийдөө бол эхний алхмууд нь ийм байна. Хамгийн түрүүнд энэ сарын турш ерөнхийдөө яг өөртөө бүрэн дүрийн асуудлаа даван гарахын тулд гэдгээ бүр тодорхой хэлж агаад энэ тасглаа өглөө өдөргөө сайн хийгээд байгаарай. За тэрүүндээ сууж байгаа бол та бас энийг хамтд нь хийгээд явчих нь шүү дээ. За тэрнээс цаашаа бүр дараагийн алхмууд байдаг. Гэхдээ та минь юу бүр наривчлаад бүр хүчтэйгээр ажиллая гэвэл тэрийг та багштайгаа бас холбогдоод тэгээ ASMF ухааны зөвлөх багшуудтай бас холбогдож бас яаж болно. Одоогоор бол энэ дээр бас та нэг амар хүнд өвчтэй биш бол тий энэ хоёроор ажиллаж байгаад болох байхаа. Yes, teacher Cicmar said she's also in the jump start starting from the April she's also in jump start program. Okay, so she can whenever she decides she can come to the next level, that's all. Тэндээ хүсвэл одоо хүссэн үедээ шийдсэн үедээ тэгээ дараагийн алхмуудаа бол хийж болно шүү. Дараагийн төвшин алхмуудаа. Kamal said suggestion for focus and distraction. Teacher, please switch your language. За тэгэхээр асуулт нь болохоор нөгөө төвлөрөл болон анхаар сарналт та зөвлөх зөвлөгөө байна уу гэсэн маань асуудал нь бол ерөөсөө анхаарал нь сарндаг байдал дээр гэсэн үг. Тэгэхээр хамгийн ихний арга бол За тэгэхээр анхаар сарндаг байдал дээр зөвлөх зөвлөгөө нь бол ерөөсөө л хэдэн минут focus on the Teacher, I have one question. Yes. Yes. So the suggestion was focusing on the heart, placing the hand on the heart and just be there for 1 minute or 5 minutes. That's the suggestion, or that's all. That's all. Try to keep your focus there. Okay. Fix it there. Try to keep, this is the key. Singular focus. За тэгэхээр нөгөө анхаар сарналтай хүмүүсийн хувьд одоо анхаарал сарналт одоо зөвлөх зөвлөгөө бол ерөөсөө л маш ингээ хоёр гараа зүрхэн дээрээ байрлуул. Тэгэл яг тэр зүрхнийхээ орон зайдаа төвлөр. Тэгээ тэндээ ерөөсөө л хэдэн минут байна уу, 1 минут байна уу те хэсэг хугацаанд тэндээ бай. Тэгээ үнийг өдрийн 10-аар хий. Ерөөсөө яг ингээл зүрхэндээ байх мөчөд ямар ч сарнал байдгүй. Нэгэн үзүр төвлөрл яг энд байдаг. Last one and өөрийгөө яг энэ зүрхэн дээрээ авчраад яг тий өдрийн 10-аар ч юм уу тий ингээл өөртөө авчраад байхад аяанда энэ төвлөрөх чадамжтай нь улам бүр хүчтэй болоод эхлэнэ. Тэгээ аль болох хийж байгаа ажилдаа бол бүрэн бас илүү тий уусаж орж ажилдаг болно. Тэгэхээр ерөөдөө бол зөвлөгөөнд тий гараа зүрхэн дээрээ байрлуулад зүрхнийхээ орон зай дээр ерөөсөө аль болох чадгаараа төвлөрөөд тий олон татамжтайгаар ингээд төвлөрөөд агаарэ. Тэгээ хүүхдүүдтэй байна уу тий зөвлөх хүмүүс байх юм бол ингээд зөвлөж болно. What's the last thing she wrote? Then we'll close. Thank you so much. I understood. Said okay. Thank you. It's time for me to leave for the next class. God bless you all. See you tomorrow. Don't forget to listen to it 6:30 in the morning and start your day and listen all the things you are doing. I'm only guiding you to be able to do only when you do that. All the 95% of your healing ability, well-being ability will come through. Your resolve and intention will come through. Thank you. Bye-bye. За бүгдээрэнд маш их баярлалаа. Дараагийн хичээлийн цаг маань болсон байна. Тэгээ миний хийж байгаа зүйл бол ерөөсөө л та бүхнийг хөтлөж чиглүүлж өгөх байгаа. Тэгээ яг гол ажлыг бол та хийх байгаа. Тэгээ үнэхээр та түн дээр үйлдэл хийж
ажиллах мөчүүд бол таны 95% өөрийгөө эдгэх чадамжтай нь ажиллаж яг үнэхээр тэр зорж байгаа шийдэж байгаа зүйлтэй нь бол бодит байдлаа олох юм аа. Тэгээд одоо тус болох хүн болгонд энэ одоо хөтөлбөрийг санал болгоорой тий YouTube дээр бол үн төлбөргүй байгаа. Тэр хүмүүст туслахаар дамжуулан та өөрөө ч гэсэн өөрийгөө илүү улам ойлгож эхлэх юм шүү. Тэгээд дараагийн жилийн цаг боллоо. Тэгээ маргааш өглөө 6:30-д тий YouTube дээр байгаа бичлэгээ үзэхээ мартаа